1.8 метр өндөртэй 100 метр цагаан эсгийн дээр нууц товчонд дурдагдах амьдралын гол үйл явдлуудыг дүрслэснээс гадна үндэсний хээ угалзыг хослуулан оруулж эртний нин чухал дурсгал болох бугун чулуу хадны сүг зураг зэргийг 100 метрт дахин давтагдахгүй байхаар олон төрлөөр дүрсэлжээ. Нэргүйгээ өөрөө нууц товчооны үйл явдлыг эмхтгэн дүрсэлж зурж ойсныхан дараа буддаг байна. Харин түүний эхнэр Нарантуя ойдлчдын хамт ойж уралдаг. Энэ ажлыг анх эхлүүлэхэд гэр бүл бүтээр гэр бүлээрээ ярилцаж хийжгаад эхэлсэн. Одоо энэ хойч үедээ би тэднийг өвлөн уламжлуулах зорилгоор яг Монгол аргаараа ойж тэгээд уралж өгтэйч энэ да. Ер нь нэлээд хөдөлмөр яадаг. Хамгийн гол нь нууст очихоо унших, тэрэндээ ой таанда багтах, сэтгэх. Тэгээд Монгол зургаа ямар маягаар зурвал хүнд ойлгох уу? Тэр үе аж амьдрал тухай үед одоо ямар байсан гэдээ бас сэтгэж бодох нь их чухал л да. Тэгээ нэг 10 метрийн зураг зурахын тулд ч юм уу нэг 5 метр зураг зурахын тулд л би энэ Монголын нууц цэцэг тэр 5 метр зураг зурах хэсгээд ихэд нэг 4-5 өдөр бол уншиж бараг нягтлдаг. Тэгээ нэг зурахтаа нэг 2 өдөр энэ төрөл зурж байгаа. Байнгын 7 үйлчнтэйгээр 2 дахь сарда ажиллаж байгаа тед эхний 10 метрийг бүрэн дуусгаад 20 дахь метр эсхийн урлал руугаа орсон байна. Энэ 10 метрт Чингис хаан Мендельсон Монголын нууц товчооны 23 дугаар бүлгээс эхлүүлээд 35 дугаар бүлэг хүртэлх үйл явдлыг дүрсэлжээ. Энд одоо Тэмүүжингийн маань одоо мэдчихэж байгаа хэсэг байна. Энэ хэсэгт одоо тэр мэдчихэж байгаа үйлсэн тэр манай монголчуудын амьдрал ах уу одоо ингээд тэр тайван байлаа шүү дээ тийм ээ. Тэр одоо тайм мэс үеийн ямар байсан гэсэний дараагийн бүх амьдрал бүрийн амьдралыг оруулж байгаа. Тэгээд давхар бид нэрийг яг үндэснийхээ уламжлалыг хадгалаад Монгол үндэсний хээ угалт зар бас давхар цэвүүлээд явж байгаа. Тэгээд одоо манай монголчуудын хэрэгжилж исэн одоо эд бамба энэ төр дарахцуулаа хийх хоньмалаа яаж хариулж явсан энэ төр бүх үйл явц бас давхар ороод явж байгаа. 100 метр сүг зураг гэдэг төр бол ерөөхдөө давхцахгүй. Энэ ойролцоогоор нэг 600 гарын тамгаар давхцахгүй тийм ээ. Давхцахгүй. Эсгэн дээр урлал хийж Гиннесийн номонд бүртгүүлэх санаагаа Улаанбаатар хот дахь нутгийн зөвлөлийнхөндөө санал санаачилгаа танилцуулснаар олны дэмжлэг авч 7 сая төгрөгийн хандив цуглуулан ажиллаа эхлүүлжээ. Тэдний энэ ажлыг дэмжиж Эрдэнэт үйлдвэрээс эсгийн хөнгөлтэй үнээр нийлүүлсэн байна. Одоо энэ ажлыг дуусгахад ажилчдаа цалинжуулах, материал худалдаж авах зэрэгт нийт 40 орчим сая шаардлагатай байгаа. Энэ санхүүжилтийг босгож чадвал Асаймын хурлаас өмнө дуусгаж Хинтэн аймгийн төдийгүй Монгол улсын нэрийн брэнд болгох зорилготой байна. Жилтийг босгохоор Хинтэн аймгийн нутгийн зөвлөлийнхэнд болон нутгийн иргэдэд хандаж аймагтаа 1000 төгрөг 1000 ур маяныг өрнүүлж эхэлжээ. Нутгийн 4 байгууллагын наянд нэгдэж хамт олноороо хандив өргөд байна. За ингэж мөнгөн хэлбрээр дэмжлэг үзүүлэхээс гадна өөрсдийн биеэр энэ хүсэд оролцож байгаа иргэдч байна. Баяуваа сумын эмэгтэйчүүдийн зөвлөлийн 14 эмэгтэй бүтэн нэг өдөр үйл урлалцаж хов нэмрээ оруулсан юм. Чингисийн сод хүнийхээ түүхэн амьдралыг ингээч Монгол урлалаар гаргаж эсгэн дээр урлаж бүтээж байгаа түүхэн үнэт өв болгож байгаа энэ үйл явдалд оролцож байгаа төлийнх баяртай байгаа. Тэгээд Сумынхаа эмэгтэйчүүдийг манлайлаж бид нар ирж энд ойдл хийж байна. Тэгээд бусад аймгууд Сумынхаа аймгийнхаа сумуудыг манлайлаж энд чинь ирж ойж байгаа да төлийн сэтгэл хангалуун байгаа. Нэг өдөр бүтэн одоо ажлыг өглөө 6 цагтсан маса гарч ирэл өнөөдөр ингээд оролцоод байж байна. Сайхан байна. Зээглэж аяах. Тэгэл одоо ширж аяах ингээд ер нь одоо Монгол хүмүүсийн хамгийн одоо наад захаар бүхэл ойдлуудыг хийж гүйцэтгэж байгаа тийм нэг одоо дор энэ эсгэн дээр. Тэгэл одоо үндснийхээ өвлөмжлөгийг хадгалах дээрээс нь Монголын одоо түүх, өв соёл юу гэдэг нь тэр болмыг л одоо ингэж үзүүлж байгаа бол үнэхээр гайхалтай. Би бол энэ хоёр залууд бол үнэхээр их баярч биширч байна. Дэлгэмэл хэлбрээр цагаан эсгэн дээр урлагдсан энэ бүтээл 24 хантай Монгол гэрийг бүтэн тойрох хэмжээний аравч болно. Урлаачид 24 хантай Монгол гэр барин аравчаа хадаж тогтчулан Чингисийн үлгийн нутгийн брэнд болгох зорилготой ажиллаж байна. Гиннесийн номонд энэ төрлөөр бүтээл бүртгэгдэж байгаагүй юм. За урчуудын бүтээл хамгийн анхны эсгэн дээр урласан уламжлалт гар урлал хамгийн урт эсгийн аравч гэдэг төрлөөр Гиннесийн номонд бүртгэгдэх боломжтой юм байна.